реформууд хийхт юм байна. Энэ дэр миний ихний асуулт бол бид ч одоо гарчиг баталж давхсаар байгаа л 30 жил болчлоо. Энэ оруулж ирж байгаа үйл ажилдвэрлэлийн томоохон бүтээн байгуулалтуудын төсөл хөтөлбөрүүдийн талан тэзүүгүү гэж би мэдээлэл авсан. Талан тэзүү байхгүй. Ер нь оюу толгой гэдэг юм чинь бид фантазанда хөтлөгдөл тэзүү мэзүүгийн тоохгүй баталсан. Тэгээ тэрний горыг бид одоо 10 хэдэн жил амсч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ тэзүүгүү 46% гэж байгаа шүү. Тэзүү байхгүй төсөл хөтөлбөрүүдийн тэзүү хэзээ орж ирэх вэ? Техник эдийн засгийн үндэслэл буюу инженер техникийн мэрэгчлэгчнүүдийн дүгнэлт гарсны дараа дахиж ярилцах боломж байгаа юу? Нэгдүгээр асуулт. Шинэ одоо засаглах үйлдвэрийг би туйлын дэмждэг. Яг тэзүү дээр нь асуулт хийхэд засаглах үйлдвэрийг гацаасан юм шиг яриад байдаг. Эдийн засгийн ямар ч үр ашиггүй. 720 эдэн сая доллар жил болгон 34 сая долларын алдагдалтай гарахаар тэзүү орж ирдэг. За энэ бол би жишээ авч ярьж байгаа шүү. Засаглах үйлдвэр хэрэгтэй. Күхрийн хүчлийн яах юм? Тэр агаар цацагдж байгаа тэр күхрүүдийг яах вэ гэдэг шийдэл буюу одоо тэр патент авах хэрэгтэй. Туршилт байхгүй. Хоёрдугаар миний асуулт. Сая бол жишээ авсан асуулт. Зүгээр тэзүүнүүд яах вэ? Хоёрдугаар асуулт Айна нүүрсгүүл болчихъя гэдэг нүүрс ер нь хэрэггүй шүл гэдэг нь үгүй эгөө. Дэлхийн тэр чигээр бас нүүрсэн сараа тавиарай л байгаа. Хүнд үйлдвэрүүд бас нэг дахиад 10 20 жил байгаа. Энэ томоохон төсөл хөтөлбөрүүд яагаад 30 жил бид гацаанд ороод ингээд залгиж чадахгүй ингээд гаццваа гэвэл туршилтын үйлдвэрүүд ерөөсөө бид барьдгүй. Туршилт технологийн үйлдвэрлэлийн асуудлууд энэ дээр алга байна. Тэр дундаа нүүрс химийн туршилт үйлдвэрлэлийг заавал хийжээ дараа нь томьёо хийдэг. Тэр нь бол ашигтай байж болно гэхдээ алдагдлагүй байдаг. Энэ асуудлыг би энэ дээр оруулах сонирхолтой байна. Энэ яаж орох вэ? Тэр авид гээд химийн холбооны хүмүүс бол одоо бас бичгээ өгсөн гэж надад ойлгуулсан шүү. 3 дугаар асуулт. За, оюун эрдэнэ ерөнхий сайдын хувьд өнгөрсөн 4 жил хэрэгжүүлэх гэж хичээгээд оролдоод бас тодорхой үр дүн төрсөн байх том том хөтөл төлбөрүүдийг засгийн газар ингээд зүтгээл хийдэг. Тэгээ иргэний нийгмийн байгууллага мэрэгжлийн холбоодууд тухайн төр салбарын оролцогчдыг оролцуулна гэдэг бол социал демократ гэдэг үзлий чинь амин судсан юм байгаа шүү. Эний дагуу 17 заалт орсон бай. Энэ дээр яамдууд нь сайд нар нь өөрийгөө сайд болоод за үүнээс хойш би бүхнийг чадахч гэж хамцуу шамлал дайраад байхгүйгээр тэр тухайн салбарын оролцогчнороо яаж оролцуулах вэ гэдэгт асуудал дээр 17 заалт орсон байгаа гэдгийг энэ дээр би Магна хагартлаа баярлан тэмдэглэж хилээд салбарын тэр мэрэгжлийн холбоод оролцогчнороо мэдээлэлээр яаж хангах вэ? За энэ дээр бүтээмжийн заалт орсон билээ. Төрийн албан хаагчийн бүтээмж 4231 дээр бүтээмжийг нэмэгдүүлэхэд өөрийнхөө бүтээмж биш тэр салбарын оролцогчдын бүтээмжийг нэмэгдүүлэх тал дээр яаж ойлгож байгаа вэ? Миний одоо 3 дахь асуулт. Бүтээмжийг тодорхойлдог ямар аргачлал томьёолол яг байгаа вэ? 4231 дээр холбогдуулж би асууж байгаа шүү. Дахин инженерчл гэдэг бол зүйл нэлээ олон ярьсан байна. Дахин инженерчлийн асуудал дээр 4221 гээд энийг яг юу гэж ойлгож байгаа вэ? Энэ дээр бол хөдөлмөр нийгмийн хамгааллын яам дээр нэлээ хэрэгжсэн бас үр дүн гарсангууд байгаа. Бусад яамдууд энийг яг юу гэж ойлгож байгаа вэ гэсэн ийм дөрвөн асуултыг би асууя. Хариултаа тодорхой авна гэж бодож байна. За ерөнхий сайд эхэлж хариулаад сайд нар нэмэлт хариулт өгье. За Ганбатар гишүүний асуултанд хариулъя. За үнэн бид нарт олон жил гацсан одоо төслүүдээ яаж бид нар одоо хурдтай хэрэгжүүлэх вэ гэдэг их чухал. За тэхийн тулд бид нар зураг төсөв, техник эдийн засгийн үндэслэл, байгаль орчинд гарах нөлөөлөл, замун одоо ямар процедураар ямар санхүүгийн хөсвөрөөр хийх вэ гэдэг замын зураглалаа зөв тодорхойлох нь одоо хамгийн чухлаа. За тийм ч учраас энэ удаагийн төсвийн тодтгол дээр та бүхэн хэрвээ ажиглаж байгаа бол ерөөсөө л хоёр зүйлийн одоо ийм тодтгол болж байгаа гэж ойлгож байна. Нэгдүгээр энэ тодтгол бол техник эдийн засгийн үндэслэлийг одоо энэ хэрэгжих томоохон төслүүд дээр тавьж байгаа ийм тодтгол. Одоо Улаанбаатар хот дээр хийгдэж байгаа төслүүд, за мөн өмнө нь байгаа станцын төслүүд гээд зарим нь хуучирцсан техник эдийн засгийн үндэслэл байгаа. За зарим нь одоо бас арай жоохон
хооронд нийцүүлэх юм зураг зүйл байгаа. Тийм учраас зураг зүйн санхүүжилтэн дээр нэлээ их тийм том хэмжээний санхүүжилт тавьж байгаа анхны юм тодтгол болж байгаа. Тэгэхээр бид нар энэ жилдээ багтааж зураг зүйдээ шинжилж авахгүй бол санхүүжилтаа бид нар босгож чадахгүй. За хоёр дахь зүйл нь бид нар мэрэгжлийн ийм одоо зөвлөхүүдийг авахасаар гарцгүй болж байгаа юм. Жишээлбэл Монгол улс бол хот байгуулж үзээгүй. Одоо энийгээ бид нар хүлэмжшүүлэх хэрэгтэй. Тийм учраас нийслэл Улаанбаатар хотыг ч юм уу цаашдаа энэ 2040 гэдэг төлөвлөлтөд бид нар өөрсдөө заавал юм байх ёстой гэж төлөвлөд чадахгүйгээ хүлэмжшүүлэх хэрэгтэй. Тийм учраас чадахгүйгээ хүлэмжшүүлж бид нар зарим нэг зүйл дээр биднээс урд явж байгаа ийм зөвлөх үйлчлэгнүүдийг авах тал дээр энэ тодтгол бас хоёрдугаарт нь одоо нэлээд анхаарал татсан ийм дүнгуудыг бас тавьж байгаа. За нүүрс бол 10 жилийн дотор ашиглагдана. Тэр дундаа одоо кокс нүүрс бол настай. За эрчим хүчний нүүрс бол хүндрэлтэй гэдэг талаар би үгэндээ дурдсан. За гурван талт хилцээр дээр Ганбаатар гишүүний саналыг би үнэхээр дэмждэг. Тэгээд бас энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт гэсэн үүний дагуу орж өнөөдөр худалдаа аж үйлдвэрийн танхимын ерөнхийлөгч, үйлдвэрчний нэмэлт ерөнхийлөгч хоёр хоёулаа бас парламентод орж ирсэн нь засгийн газар, за ажил олгогч, за мөн одоо ажилчин хамтдаа бас энэ олон шийдлүүд дээр хурдтай гарц гаргалгаа гаргаж чадах энэхүү одоо чадамж нь өөрөө энэхүү одоо хурдтай хөгжлийн төлөөх бас одоо зоригтой шийдлүүдийн нэг юм том гарц байх болов уу гэж бодож байна. Тэгээд Скандинавийн улс орон бүгдээрэл хамтдаа оролцогч талуудынхаа оролцоог маш сайн хангаж мэдээлэл солилцож чадсны үр дүнд төслүүдээ гацаахгүйгээр их хурдтай явдгаа. Тэгээд аж үйлдвэрийн одоо олон төслүүдийг бас зориуд ингэж оруулж ирээд зураг төсөвдөө зураг зүсүүгүү гэж ангилж байгаа ч гэсэн энэ бол ил тод эхнээсээ одоо зөв дараалтаа явъя гэсэн. За Цэвэгдэржийн туван сайд тэзүү цэс баяжуулах үйлдвэрийн төсөл нүүрс гэсэн асуудлуудаар асуултанд хариулъя. За асуултанд хариулъя. Энэ удаагийн засгийн газар дээр уулуурхай хүнд үйлдвэрийн яамыг аж үйлдвэр эрдэс соёлын яам болгож оруулж ирсэн. За энэ утга нь бол нэмээ өртөг шингээж ажлын байр бий болгох, үйлдвэрлэлийг хөгжүүлэх гэсэн агуулгаар аж үйлдвэрийн яам аж үйлдвэрийн гэж ингэж нэрлэж оруулж ирж байгаа. За мөн энэ стратеги ордуудыг түшгэлсэн одоо үйлдвэрлэлийн салбараа хөгжүүлэхдээ бид нар өнгөрсөн хугацаанд өнгөрсөн парламентын үед баталсан үйлдвэр технологийн паркийн хууль гэж байгаа. За энэ хуулийн хүрээндээ үйлдвэр технологийн парк буюу цогц байдлаар энэ асуудлаа шийдъя. Ганцхан одоо үйлдвэр бариад орхих биш, бэлэн бүтээгдэхүүн бий болгоод тухайлах юм бол зэс ажиллах үйлдвэр дээр зэсийн баяжмлаа катодын зэс болгож үйлдвэрлж гаргаж ирээд тэндээсээ цаашаа хувийн ишлүүдтэйгээ хамтарч бүтээгдэхүүн үйлдвэрлэх энэ үйлдвэрүүдийг хөгжүүлээ, кластер байдлаар хөгжүүлжээ гэсэн байдлаар асуудал хандж байгаа. За яг нэмж хариулах уу? Туван сайд. За туван сайдэд нэмж 1 минут өгье. За энэтэй холбоотой одоо жишээлх юм бол 6 газар, 6 байшин дээр үйлдвэр технологийн паркийг одоо засгийн газраас лицензийн олгоод энэ одоо стратегийн ордуудаа түшгэлж байгуулах энэ үйлдвэр технологийн парк тухайлах юм бол Эрдэнэ төвлөрд дээр байх магадaltaй зэс айлуулах үйлдвэр, дарханы төмөрлөгийн үйлдвэрийг түшгэлж байгуулах гангийн үйлдвэр, тэгээд цаашлаад бол хөтөл, бороондөр, багнуур, Эрдэнэс тав толгой гих мэт ийм одоо үйлдвэр технологийн парк байдлаар асуудлуудаа шийдээд явна гэсэн ийм одоо зорилттойгоо энэ талаараа энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөртөө тодорхой тусгасан байгаа. За сангийн сайд жоохлон асуултанд хариулъя. За Ганбаатарын шүтээ одоо 100% санал нийлж байна. Өдөөс хойш тодтол яаж таарах юм шиг вэ? Тэгэхээр тэр үед бас та энэ тоог бас тархиж нэмж сонсоохоо гэж ингэж бодож байна. Одоо энэ томоохон төслүүд маань бидний хувьд бүгд шинэ болж байгаа. Том гүр, тинэл, түнэл, хурдны зам, цахилгаан станцууд, ялангуяа усны цахилгаан станцууд гэдэг. Энэ бүгд төр бид тэзүү зураг төсөв. За тэг зөвлөх үйлчлэгээд бэлтгэл ажлыг хангах энэ ажлуудаа энэ жилдээ багтааж хийж дуусгах хэрэгтэй. 24 онд. Одоо хэдхэн сар үлдлээ шүү дээ. За ядарч цаадлын хугацаа 25 оны 1-р үеэрэлт. За ингээд 3-4 сараас барилгын ажил эхлэмэгц энэ томоохон төслүүд яг шууд
одоо гүйцэтгэлийг эхлэхгүй бол бид нар ирэх 4 жилд ямар ч төсөл энэ том бүтээн байгуулалтууд хийж амжихгүй. За тийм учраас энэ дээр одоо том бүтээн байгуулалтуудын төлөө урд тоо үсэн төлөө зөрг гэрээ хөтөлбөрийн хүрээний дагуу 400 За өөр нэмэлт асуулт хариулах сайд нар чинь. За Ганбаатар гишүүн тодруулга авъя. Сайн хүүгийн Ганбаатар гишүүн тодруулга авъя. За тодтол дээр ямар ч байсан тэзүү байхгүй. Тэгтээ тодтол дээр тэзүү хийх нь хэдэн төгрөг тусгана л гэж би ойлголоо. Тэгэхээр чи одоо сургуулийн барилга бид тойрогд оруулъя гэхэд чинь ямар ч зураг төсөв тэзүү байхгүй бол эн чинь хууль зөрчсөн асуудал болдог л доо. Тэгэхээр бид чинь 50% нь мөрөөдлийн жагсаалт батлах болчиход байгаа гэдгээ бол ойлгох ёстой. Мөрөөдлийн жагсаалт батлах чинь 28 хүртэл бид юу хийх вэ гэдгээ бичиж байгаа шүү дээ. Хоёрдугаар техник эдийн засгийн үндслэлийг тойрч улс төрчид ярихгүй бол бие даасан хөндлөнгийн эрдэмтэн шинжээч судлаачдын дүгнэлтэд тойрч улс төрчид ярьдгүй бол шунхаа бүлэглэлүүдийн ашиг сонирхлын огтлцэл дээр бүх 30 жил бидний бүх төслүүд гацсан. Энэ гацаанаас гаргая л гэж би хэлж байгаа юм шүү. Гаргалгаа. Хоёрдугаар та нүүрс химийн үйлдвэрлэлийн тэр дуршилтын үйлдвэр гэдэг том төхөр энэ асуудлыг энэ мөрийн хөтөлбөртө оруулж өгөөч. Гов комбинатыг барихтаа ч гэсэндэ дуршилтын контейнерийн үйлдвэрлэл анх орж ирж байсан шүү. За өнөөдөр хэлц хэсэх асуудал шийдэгт нь нэргээ байнга орон чилжээд ажлын хэсэг байгуулагдана. Гишүүдээс гарах саналыг зарчмын зөрүүтэй саналуудыг авч ажлын хэсгтэрээ сая ярилцсана гэж ингэж харж байгаа. За учрал сайд цаан хүүгийн Ганбаатар гишүүний асуултанд нэмж хариулт өгье. За тэр төрийн бүтээмжтэй холбоотой гурван тэр намын мөрийн хөтөлбөрт бол аль алин дээр л байсан. Тийм учраас тэр бүтээмжийн хувьсгал гэдэг нэрийг нь аваад энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт оруулсан. Тэгэхээр бүтээмж гэдэг бол ер нь бол цэвэр ямар нөөцөөр ямар үр дүн гарах вэ гэдгийг хэмжигдгэл юм үзүүлэлт. Тэмс учраас бид нар бол үнэлгээг буюу юу үсэт байгаагаа тодорхойлж чадахгүй учраас иргэд үнэлгээний механизм тодорхойгүй байсныг одоо дизайн хийгээд монитор хийгээд хэрхэн үнэлэх үү гэдэгтээ одоо бүтэмжийг ойлдуулах хүрээнд бол төрийн албан хаагчтайгаа ер нь бол ямар цаг ямар санхүү гаргаад ямар үр дүн төрж байгаа гэдэг яг юм орчин үеийн одоо жишгийн дага үнэлж чиж цаашдаа олон улсын индексийн үзүүлэлтэн дээр ч гэсэн бид нар урагшаа ахна. Тийм учраас бол нэгдсэн зураг авалтуудыг хийнэ. Албан тушаалын тодорхойлолтуудыг бас эргэж харна. Тэгээ шаардлагатай хууль эрх зүйн орчныг шинжилнэ гэдгийг энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт бол бас тусгсан байнамаа. За бүхчлөүний пүрүүдэрч гүшүү асуулт асууя. За өнгөрсөн хугацаанд ер нь бол төсвийн ард түмний төсөнд төсвийн